Йоо, энэ архи шүү. Отгоотой ингээд цуг бааталдаг нь сонио. Лизинг мизинг авч бааталтай шатах юм. Гү мөнгө байхгүй чи яах юм бэ анда? Одоо тэгвэл хоёулах нь наашир. Ороод анда. Энэхүү бичлэгтээ Keydrop хамтарч ажиллаж байна. Бичлэг болгоны төгсгөлд giveaway зарласан байгаа шүү. Энэхүү сайт маань Case Battle, Upgrade, Skin Changer, мөн Case Opener гэсэн хэсгүүдтэй. Case Battle нь хүссэн хэмжээгээрээ дурын хүнтэйгээ баталдаж болно. Харин Upgrade хэсэг нь хөдсөн skin үүдээ 1.5-аас 10 дахин үржүүлж авах боломжтой. Skin Changer нь танд байгаа skin ээ таалагдсан skin ээрээ сольж авах боломжтой. Миний зарласан giveaway Otto9 гэсэн промо кодыг ашиглаж 2 доллараар цэнэглэж оролцоорой. Мөн та Otto9 гэсэн промо кодыг ашиглан 50 цент болон депозит хийсэн доллар болгоныхоо 20%-ийг нэмэлт бонус болон аваарай. За яах юм? Хоорондоо үзэх юм уу? Цуг болох маань да. А чи өөрөө л мэд. За цуг боллоо. За баат бэлдсэн. Ууж байна. Уудгүй ба шүү. Магшаа. За нэг 212 доллар нэг case байна. 12-оор явцаа. За 2 эсрэг 2. За ороод. За go. Энэ л хэр ёндоотой нь үзье. За отгоо тэр ёндоош ингээл эхэлж. Йоо! Тэр харж энэ яадаг АК вэ? Нөгөө шинэ АК штэ андаа. Шинэ АК юм уу те? Тийм штэ. За андаа балраад байгаа шүү. Айл чинь ихэд ороод ирлээ. Юу одоо маань штэ. Аа Балраад байгаа шүү. Энэ ной гуйлга гуйлга андаа гуйлга шүү. Гуйлга гуйлга. Аа гуйлга гуйлга. Гуйлга. За 12 case гайгүй штэ. Эхний тал дээр балраад байгаа. Ерөөсө хотон унахгүй угаасаа л гуйлга штэ. За анд гайгүй санааж байгаа штэ. Хоёулаа гэхдээ балансаа аа айл ч араас нь ихэд байна да. Одоо нэг хутга юм уу талан унж зугтаамаар байна андаа. Жиста. Байхгүй шанда. Одоо нэг талан унж ич хоёлоо. И анда байхгүй. Хоёр талан унж байхгүй. Бөгсөн дээр Клаченберг. Ай я я я я анда. Хүүхэн хийх ёстой байсан юм байна. Мань хүүхэн хийдэг. За. Оо гоё биш дээ анда. Чи юу хоёр дарааж хутга мутга унгааж байгаа юм уу? Хөөрхөн биш дээ анда. Аа? Баа энэ фамас чи 200 идэм юм уу? За лээ мань чи нэг хутга мутга унгаамаар байх анда. Ээ яг хийлж дуусах байх 700 доллар унгааж байгаа. Гоё байна. Гоё байна. Дахиад нэг хутга. За 200 долларын фамас байх болтугай. Тийм байна. Энэ хоёр жоох юм унгаад баланс руугаа дөхмөр байна энэ хоёр. Гоё байна. Ашиг хиймээр байна. За одоо ашиг руугаа хангалттай орчлоо шүү дээ. Энэ хоёр баланс хэтэрчлээ шүү дээ. Даварна шүү дээ. Нахин шүү дээ. За гоё байна да. Аль дахиад хутга мутга унгаамаар байна хоёроо. Байхгүй юу? За байхгүй юм байна. За хоёулаа зэрэг хоёр. Манай Эрис надад хайртай л да яалтч. Надад амар хайртай. За 1400 яваа авсан. За дараагийн хүүхэн. Дараагийн хүүхэн. Манай Артемис юм уу? Ой. Манай л. Аашны туламж шүү. Юу анда тэр 6900 унгаад. За хоёулаа бүр эхнээсээ гутарчлаа анда. Тийм. Балраад байгаа юм да. Балраад байгаа. Тийм. Даант нэг хутга унгааж байгаа 900 доллар. За араас нь адилхан маань 1000 долларын бээлий унгаа гэж орж ирэх юм. Ээ байдаггүй анда яана. Яа энэ гэхдээ нэрийн юм уу да. Бид хоёр жоох юм өчөөчтэй. Үнэтэй би. Яа энэ 1000 долларын бээлий мээлийн чи бид хоёрт унахгүй маань да. Яа за нэг унсан. Яа хоёулаа гудруултаа. Чи ямар хямдхан хямдхан үзээд байгаа юм бэ? Мань өөрөө гуйлгач юм болчих втэй л та. Байна уу? Тэр нэг Леги stream эн дээр нөгөө хамт байгаа хүмүүсийнхээ камер мамерыг OBS дээр тавиад ирлээ ш дандаа. Тийм үү? Хүүшээ нэг ганц ханцмай манцмайны үнэр байхгүй юу? Хам байдаггүй. Хээ өсөг мөсөг байхгүй. Байхгүй. Ядж ихт нэг Яа, энэний дараа том үдсээ үдсээ анда байгаагаар ганц үдчих үү гээд одоо сүүрэл. Тэгээ тэгээ. Тэгэл чи сүүрэл мань хөргөжтүүлээ гэж байхгүй те. Оо. Өтгөрч болоогүй. Одоо манай нэг хутга унагаачихлаа штэ. Нэг уначихлаа штэ. Одоо дахиад нэг хоёр уначихдаггүй юм аа. Одоо 16 ёо 16 case эн дээр ийм мяа явж байгаа юм уу? Ёо сүүлийн 7 case үү одоо? За анд нэг унагаасан. Хөөрхөн биш шүү. Хөөрхөн биш шүү шүү. Дахиад нэг унаад айлд унаад тэгээ балансаа барьчулж байгаа учир. Балансаа барьчвал гоё байна. Ерөөсөө нэг заавал нэг яах 2400. За баланс ер нь баригдах юм байна ер нь. Баланс бол барьчих юм байна. Ашиггүй л гэж орж ирээд байгаа юм. 20 морин тоолны ашиг хийх үл барьж штэ. Нэг утга уначихвал нэг хоёулаа нэг 50 50-ыг чинь 100 100. Үгүй 200 200 авах. Энэ гэхдээ нэр юм аа. Гэхдээ нэр арай. Энэ Ганц шутга унагаачихдаггүй наац. Яа хоёр моёрыг унагаач тэнэгтэхгүй дээ. Энэ гэхдээ нэр юм гэж өгч байгаа. За одоо хоёулаа ашиг харах уу? Яа байхгүй 100 долларын алдагдлалд орчлоо анда юу вэ энэ? За болсон анда. За нааш ороод мань нөгөөхнөөс явлаа анда. Зээлсэн анда. Зээлсэн анда. Боли. Даахгүй юм байна. Ороод тэр. Одоо бүр ямар ч хайр байхгүй анда. Мань зээлсэн. Ороод 3 9 3. Өөр ямар ч хайргүй. Вау, шалгаад байгаа. Аа, шал. Яагаад ч юм. Нөгөө Карамбит MS 2 л өстэй. Тийм шүү дээ. Нэг MS байнет унахад л 25 мянга шүү дээ андаа. Ундаггүй дээ андаа яа амар юм бэ. 10,000-ын зөрүүтэй. Байхгүй андаа балраад байгаа шүү. Нэг тийм унагаалт мунгаалт. Байхгүй. Байхгүй андаа. За тэгтээ яг мянгын зөрүүтэй болсон. Байх айл унацсан. Яа айлд уначихаж байгаа юм уу? Одоо 25 мянгаас нэг уначихаач дээ. Зайл энэ гудам андаа гудам шүү энэ. Гудам. Байх. Яа зайл. Гудмын амьдрал. Андад мөнгө байгаа мó? Байгаа байж дахиад шаагаад юм. Энэ гудам шүү андаа ой энэ юу бидийн юм мэдийн хачин банд биш дээ. Мань олцсон. Яа. Яа. Харвлаа шүү андаа яг харвлаа мань хөөе. Болооч. Яа за гулгаад орсон шүү анд араас нь юу ч гэсэн. За тэгтээ бас цаалыг унгааж өгдөөн доо чи бид хоёрт андаа ер нь 37 мянган зөрүүтэй. Яа гудам анда харвлааш мань харвлааш. Мань бас гудамрах гээд байна. Гудам гудам. Аа энэ тэгэхдээ яг өгөөд ш шүү анда баларцаа энэ ой сүүлийн хоёр. Яа за ой анда үнэхээр 24 мянга 20 мянгыг унах гол хоёлоо шаахаргүй болцсон анда. Ёо Гүй андаа шалгацсан. Оо айлт ёо гудам гудам. Мөнгөтэй маань. 26 мянгатай. Аа чи аймар юм биш. Чи тэгтээ за вэжэр анда. Ёо энэ арх шүү. Отгоотой ингээд цуг бааталдах нь сонин. Лизинг мизинг авч бааталтааш яагаад тах юм шиг. Үгүй мөнгө байхгүй чи яах юм бэ анда? Одоо тэгвэл хоёулахноо шаа наашир. Ороод ир анда. Одоо мань руу орж одоо хоёулаа 3 тэр подууд үнэхээр хог юм байна. Итгэхийн аргагүй байна. 50%-аар Мөнгө бүтээгээд байсан чи. Мань 50 чи хийж яач. 50 чи. Ээ гудам гудам гудам. Мань 4000 унгааж байгаа шүү дээ. Чи тэгэхэд жоохон тус хэрэгтэй байх юм да. Мань 800 л унгаагаа л шүү дээ. Яа энэ тэгэхдээ нэр юм уу? Эхний дөрөв дээр. Яа. Чи юм уу мөнгөтэй л биш үү? Яаж мөнгөтэй юм бэ? Би одоо 3000 шүү дээ энэний дараа. Тэгэл үүрлэн шүү дээ. Мянга зингаар бааталтай л дээ. Заавал ингэж зээл авах хэрэг байгаа. Яг тэ нэг авал 4500-аар авдаг байхгүй ми анда. Энэ дээр бол хоёулаа гэхдээ бүр 100 доллар яа балар чаасан чинь нөгөөх нь унгаад за андаа. Би нэг унгаачаач тээ.